За сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдөр би гэрийн нөхцөл, гэрийн ариутгагч цаас хийх арга зааж өгч юм. Энэ болохоор disinfectant wipes гэдэг тийм. Гэхдээ хүчтэй Clorox bleach цайруулагч ороогүй тийм арга зааж өгч юм. Тэгээ танд юу хэрэгтэй вэ? Тэгэхээр ингээд сав. Тэгээд мэддэг юм цаас. Тэгээд хоёр аяг ширгээсэн ус distilled water гэдэг ааштай хоёр аяг distilled water тэгээд нэг аяг isopropyl alcohol 70% алкохол тэгээд аяшаа нугаагч ингээ хэрэгтэй. За яг юуны төрөнд та ингээ савнда цаасаа хийчих байна. Цаасаа хийчих. Нэг халбаг шүү те. Нэг халбаг шингэний хийчих. Тэгээд утгаа. За, тэгээд одоо бүгдийг батгалсан байгаа те. Тэгээд дээрээс нь тал аяг спирттэй хийчихнэ. Спирттэй хийгээл холчин холоод дутгаа. За тэгээ холоод дутгаа. Энэ саунда цаасаа хийдсэн байгаа шүү дээ. Тэгэл дөрөс нь зүгээр ингээл хийчих гэсэн. За ингээд ариутгагч цаас бэлэн боллоо. За үзэн баярлаа. Баяртай.